Төслийн үйл ажиллагааг 2014 оноос эхлүүлэхээр болж хаан улдүрийн 4-р хорооны 8-р хэсэгт 16.5 га газарт эко ярмаг хороолыг байгуулахаар төлөвлөжээ. Нийт 147 нэгж талбартай газрын 145 нэгж талбарт 171 өрхийн 765 хүн амьдарч байна. Тэгвэл хороол барьхсны дараагаар энд 1800 гаруй айл амьдрах 1280 хүүхдийн дунд сургуультай 720 хүүхд цэцэрлэгт хамрагдах боломжтой мөн спорт цогцлбортой бүрэн хэмжээний хороолол баригдах юм а. Ерөнхий төлөвлөгөө батлагдсан байгаа. Инженерийн шугам шүлжээний зургийн ажлууд хийгдэж байна. Барилгын зургийн ажлууд хийгдэж байгаа. Төсөл өөрөө явж байгаа. Яг барилгын ажил нүүлгэн шилжүүлэлт бол эхлэх хугацаа бас арай эрт байна. Бид нар бол 6 сарын 15-нд төлөвлөж байгаа. Гэхдээ түркүүдтэйгээ бас нарийн хугацаа тохирчээж 96-7 сартаа энэ 7-ны үйлрэлтэй бид нар бол ямар ч ус нүүлгэн шилжүүлэлт барилгын ажлыг эхлүүлэхээр ингэж зөрөн ажиллаж байгаа. Төслийн барилгын ажлыг Турк улсын EEG Group-ийн 100 сая ам долларын хөрөнгө оруулалтаар 2015-аас 2017 оны хооронд явуулна. Одоогоор төслийн зураг бэлэн болсон бөгөөд Стамбул хотын хэм маягийг агуулсан олон улсын стандарт нийцсэн орон сууцны хороолол байгуулна. Асна бүлкенин өндөрлөөд бол үргэлж цаг агаарын байдал байгаа. Нүх аскрацийн маш хот зүрүү байдаг тийм Монголд. Энэ бол зарим нэг барилгын материалын үйлдвэрлэл ялангуяа хаалга сон зэрэгт бас жоохон хүндрэл учруулдаг. Гэхдээ бидний хувьд бол бусад бас Монголтой төстэй улс орнуудад энэ чиглэлийн ажлууд хийх туршлагатай байгаа. Тийм учраас бид хийх боломжтой гэж байна. Хаал дүрийн 4-р хорооны 171 өрхийн 95% нь 2 талт гэрээ хийгээд байгаа мэн, харин 85% нь 3 талт гэрээ хийчээ. Тэгвэл нийт өрхийн 65% нь тухайн байршилд баригдах эко ярмаг хороололд оршин суухаар сонголтоо хийчээ. Тиймээс айл өрхүүд барилгын ажил явагдаж байх үеэр төсөл хэрэгжүүлэгчдийн санал болгосон төр оршин суух байранд амжирах юм а. Нийт иргэдийн 65% нь бол тухайн байршилтаа эргэж ирж шинэ байранд орно гэсэн. 45% нь бол бидний саналж байгаа буян тухай хоёр хорол буян тухайн хорол руу орох юм хэрсэн мөлгөрийг хэтцсэн байгаа. Тэгэхээр ихэнх хүмүүс нь бол энэ байшлыг эргэж ирэх гэсэн грэйс гэсэн. Төслийн хүрээнд Туркийн компани өөрийн санхүүжилтээр эхний ээлжинд төслөө хэрэгжүүлнэ гэдгээр онцлогтой. Улмаар евро стандартаар баригдсан шинэ орон сууцны хороолол 2017 онд ашиглалтанд орно.